Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зүүрүүгийн тайлал нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бол 5 сарын 9-ний өдөр. За ялалтын баяр тохиож байна. Тэм ч учраас бид бүхэн бол одоо энэ хүү зөвлөлтийн дайчдын дурсгалыг хүндэтгсэн хөшөөн дээрээс нэвтрүүлгийн эхлүүлж байгаа маа. Тухлан сууж таалан болгоно уу. Зүүр сүсэн өгдөг бол хилний одоо баялгаар далд утгатай зүйлийг одоо ёгтлон тайлбарлаж хүмүүст одоо нэг сэтгэлгээний өндөр одоо хэв заагур үзүүлж одоо тайлбарлах утгатай юм одоо хилний одоо нэг баялаг нэгж нэг юм аа. Хүмүүс одоо олон сайхан зүүр сүсүүгээр ярьдаг, хилэлцдэг, манай ард түмэн өвөгдөөдс уламжлалтай ярьж байсан. Амдрал ахад зүүр цэцүүгийг хэрхэн хэрэгэлдэг вэ? А ер нь бас баян штэ. Зүүр цэцүүг нэх хэрэгэлдэггүй штэ нэсэн. Ер нь хэрэгэлдэггүй штэ. Тэгэл. Ер нь нэх хэрэгэлдэггүй штэ. Ер нь хэрэглээд ч одоо нэг хэрэгэлдэг ч үгүй цөөхөн болсон юм баг. Ерөнхийдөө бол яг тэ хэрэглэх үедээ хэрэглэн хэлэхгүй үедээ хэрэглэхгүй. Би амдрал ахуудаа зөндөө зүүр цэцүүгийг хэрэгэлдэг. Ягаа гэвэл дээр үеэс эхлээд түүхээс одоо бид нар мэдж байгаа түүх болоод өнгөрсөн юмнууд харин түүхтэр бол бидний ингээд алдсан онсон юмнууд дандаа хадгалагдаж байдаг. Харин одоо үедээ бид нар тэрийг сайн хэрвээ ингээд хэрэгжүүлээ санаад явах юм бол бид нар дахиж тэр алдаа гарахгүй байх гэж бодоод зүр цэцүүгийг их хэрэгэлдэг. Манай юм ч гэсэн хэрэглээд бид нарыг сургадаг. Тий. Нөгөө ээж аваа би буруу хийх юм юм зааж өгөхдөө өөрөө хэлж ирс зүр цэцүүгээр ажиглаж хэлдэг. Гэхдээ нэг их ашигладаг юм уу? Ахынд амдрал ахмад зүр цэцүүгийг хэрглэж гинөө. Хэрглэж байгаа. Ямар зүр цэцүүг мэддэг вэ? Зөндөө л мэдсэн шин. Ер нь ингээд зүр цэцэн үг бол одоо маш хилний одоо гайхамшигтай сайхан нэгж юм. Орчин үед зүр цэцэн үгийг хэрэглэхгүй байна. Утга агуулгыг нь мэдэхгүй байна. Инснээр яв одоо ямар хортой юм бэ гэвэл энэгээр дэмжиж хүний хил гэдэг бол сэтгэхийн том баялаг. Тэр сэтгэхийн сайхан том баялагийг ухаж ойлгоогүйгээс хүмүүс хилнийхээ тэр хэрэглээ тэр зүүр цэцгүүгийн утга онч агуулгыг мэдэхгүй болж байгаа. Эртний одоо бидний өвөгдөөдс хүмүүс зүүр цэцэн баг яриа болгонд зүүр цэцэн үг хэрэглэж зүүр цэцгийн үгээр ярьж ухуулж синхронлж ингэж байдаг байсан. Одоо бол энэ зүүр цэцгүүгээр ер нь ярих нь ховордож байна. Энэ явдал бол хүмүүсийн хил сэтгэлгээ ядуурч байгаатай холбоотой. Нөгөө тал нь хэвлэл ном уншихгүй байна. Уран зохиол уншихгүй байна. Үүнтэй холбоотой. Мэддэг зүр цэцүүг хэлгүй. Мэддэг үү одоо. Эзэн ичээвэл заяа чинь. Ер нь тэгэл ер нь нэг тиймэрхүү хитэн нэг хүн болгоно мэддэг нэг цөөхөө итгэн л нэг тиймэрхүү зүр цэцүүг мэднэ тээ. Цэцүүг хэлгүй. Яа. Би мэдгүй юм шиг. Мэддэг ээ. Яг толгомдсон чинь одоо зүгээр зүгээр хэл. Татгал зөндөл штэ. Йоо яг толгомдсон чинь мэдгэ айтсан. Сэсэл. Мэдгүй нь үү те? Мэддэг зүр зүг хэлээч. Хаал дундалдаг байдэл юм уу надад. Цэцлэг бол хураа бол далаа дуусны хураа л ирдэм байл. Хилний баялагийг эзэмших сурахын тулд олон сайхан сонгодог бүтээл зохиолов номтой нөхөрлөж ном их унших хэрэгтэй. Инглисээр бид нар зүүр цэцэн үгийн утгыг таних, тэр одоо хэлсэн, өгүүлсэн санаа бодлыг ойлгож, юу хэлв, ямар үгийг ямар далд утгаар илэрхийлв. Юу гэсэн утга агуулгатай хэлж байна вэ гэдгийг ойлгох ёстой юм аа. Зүгээр ингээ энгийн шууд хэлж байгаа хэлэг биш. Заавал зүүр цэцүүгөөс л тэрийн утгыг ухаж тайлах.
энэ хүн одоо саяны хэлсүүгээр юуг одоо хэлв гэдгийг л өөрийнхөө оюун ухаан тарих толгоёо ажилуулж ийж тайлбарлах, тайлах энэний сайхан одоо утга цэцэн агуулгыг мэдчих ийм л хөшөлтэй. Ингээд одоо зүүр цэцүүгийг бол хэрэглэх нь бол хүмүүсийн сэтгэлгээнд, хүмүүсийн боловсролд, хүмүүсийн хилний баялагт асар их үр нөлөөтэй. Монгол их сайхан хилээ, хайргий, хамгаалын сайхан яри, оюун билэгтэй цэцэн сайхан одоо үг хэллэгээр өгүүлэл гэж байгаа бол энэ одоо хилний сайхан нэгжүүдтэй ярид танилцж, ном сонин зохиол уншиж ингэж байх л хэрэгтэй л гэж одоо бодож байгаа юм да. Гэрнөө нэг эдсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ гэж зүрц зүг юм дээ. Эдсэн хэрүүн? Эдсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ гэж зүрц зүг юм дээ. За, мэдхүү. Аа, за, мэдจีน. Санжин. Тайлбарын. Аа, энэ юу суудтаа биш юм уу? Эдсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ. Идүүлсэн буц цэцгэлнэ. Бут. Бут. Аа, энэ шуналтай малтай хүнийг хэлээгөө юм уу? Шуналтай тэгсэн шуналтай хүн шуналтай хүн нарэ илүү болдог. А харин ядуу хүн баян хүн нарэ доош болдог гэж судахтай шүү. За, ер нь баг мэдэхгүй юм байна. Тэг ер нь мэдэхгүй юм зэрц зэрц. Утга агуулгын юу бол гэж бодож байна? Ер нь нэг тийм юу гэлээ. Идсэн ирүү хуухаарч идүүлсэн бот цэцгэрлэн. Ста мэдэхгүй юм байна. А эцэн би арайсаа мэдэхгүй байна. Яг үл энэ зүрц зүгийг сонсож байгааг байх. Хэрвээ бид нарыг одоо мэддэг шиг сайн нөгөө олон олон зүрц зүг гэдэг штэ. Харамсалтай бисаа мэдэхгүй байна. Уучлаарай. За, байлаа. Бут цэцгэлнэ. Ер нь сонсож байгаагүй байна. Ер нь л мэдэхгүй дээ. Энэ үгийг хэлэхээр ямар утга агуулгатай бол гэж бодож байна. Ой, эцэн юу лээ ихээлтэй. Идсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ гэдэг зүгээр ямар агуулгатай санагдаж байна? Би мэдгүй. Идүүлсэн буц цэцгэлнэ. Юу гэсэн? Уучлаарай, сайн ойлгохгүй байна. Идсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ гэж зүрц зүг ямар утга учиртай вэ? Идсэн ирүү хуухаарч идүүлсэн буц цэцгэлнэ. Мэдгүй нөө. Эцэн ирүү ухаарч гэхэрд нөгөө ямар сандраад байна. А одоо бидний энэ ярьж байгаа эдсэн ирүү ухаарч идүүлсэн бут ургана гэсэн энэ хиллэг бол ямар утга учиртай юм бэ гэвэл аливаа нэгэн одоо зүйл дээр хэрэг явдал дээр одоо би бинийгээ яалж одоо дийлээд хэрэлдээд одоо нэгсэн доо хөвөл хараал хийгээд ихээхэн одоо хил лам өгүүлэг тавьсан одоо би өөрийгөө яллаа гэж бодож байж магадгүй. Тийм биш эсэргээрээ. Харин хүлээстэй, төвчээртэй сайхан одоо сууж ясан бол тэр хүний хожно. Тэр их ярьсан, тэр их одоо нэг утга учиргүй авралтаадгүй олон одоо үг шалсан хэлсэн хүн бол дотроо өөрийгөө би яллаа, би дийлдэе гэж бодож байгаа боловч тийм биш. Түүний эсрэг харин одоо чимээгүй суусан одоо түүний эсрэг илдв одоо зүйл яриагүй хүлээстэй төвшөөртэй хандсан нь бол хожиж байна гэдгийг одоо төлөөлүүлж эдснэ нь одоо хухайч идүүлснэ нь ургана гэж тэгж хэлж байгаа явдал энэ л одоо үйл явдлыг энэ хэлгийг харуулсан хэллээ. Тэгэхээр хандив хэрвээ энэ зүрц зүгийг мэддэггүй бол тийм эдсэн эврэг хухайч идүүлсэн бут цэцгэлнэ гэдэг нь чамайг хэн нэгэн муу мухагаар хэлж ирсэн ч гэсэн тийм ээ. Чи тэрийг тоохгүйгээр харин чи илүү гоёг ялцуулж тэ амжилттай сайн явж байгаа нөхцөл одоо эдсэн ирүү хуухаарч идүүлсэн бут цэцгэлдэг юм а гэж хэлдэг аахгүй юм.
Тэр энэ зүр цэцүүгийг мэддэг боллоо тий? Боллоо. Тэр энэ зүр цэцүүгийг ахиндуу бас найз нөхдөө утга учирыг тайлбарлаж өгч байгаарай за. За. Баярлалаа. Баярлалаа. За. Тэгэхээр эдсэн ирүү хуфаар чидүүлсэн буц цэцгэлнэ гэдэг маань чамайг хэн нэгэн дайрч доромжилж муу мухаагаар хэлж байсан ч хэлээ гэсэн чи чимээгүй л тий? Өөдөөс нь хэрүүл маргаан хийхгүйгээр чимээгүй байжгаад чи тэр хүнээс илүү давж ажил хөдөлмөр хийх тий? Илүү сайхан гэрэлтэж явахыг одоо эдсэн ирүү хуфаарч идүүлсэн буц цэцгэлэн гэх шиг болж байна. За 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 за. Баярлалаа. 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 За ямар бай. Би таа тогтоо ирэх юм шүүх. Чи дэгүүд энэ дэд хон гэсэн ангилын тэмдэг дүүд хэрчээ. Ах тийм чиний нахан дээр эний охин өсөө бол чиний хариг өсөө бол харин дэлдээгүр тасгалж явлаа. Би лав. Хувин дохойчилсан ир үзээв. Хувтаасан хормогчтой баан хараа гүлэм бай. Энэ хара? Энэ хадууд цаатуудын чи хам сангаж байгаа даа байлгүй. Сатуу, чамд их баярлалаа. Өнөөдрийн саалийг би төлнө. Яхаараа төрүүлээ. Өрчнө би бүх утгаа тавьчихсан. Таац мэдсэн л дээ. Маргаашаас эхлээд 10 инг нэмж санаа. Чадах юм уу та? Таанч дээ. Юунт л 3 үеийн тэмээч нь удан билээ дээ. Зүүргийн тайлал нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр та бүхэн эдсэн ирүү хувхаарж идүүлсэн буц цэцгэлнэ гэсэн зүүргийн утга агуулгыг маш сайн ойлгож авсан байх гэж найдаж байна. Дараагийн дугаараар дахин уулзтлаа баяртай үзэгчтэй.